За, TV Market нэвтрүүлэг таны гоо сайханд зориулсан бараа бүтээгдэхүүнүүдээ үргэлжлүүлэн танилцуулсаар байна. За, дараагийн миний та бүхэнд санал болгох бүтээгдэхүүний хувьд Бүгд Найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн Diabus Gold арьс арчилгааны ком бүтээгдэхүүн байгаа юм. Тэгэхээр уг бүтээгдэхүүний хамгийн гол онцлог давуу тал нь юу вэ гэхээр Бүгд Найрамдах Солонгос улсын мэргэжлийн гоо сайханчид маш олон жилийн туршид Монгол бүсгүүчүүдийн арьс болоод Монгол орны цаг агаарын байдлыг судалсны үндсэн дээр зөвхөн монгол хүний арьсанд тохируулан үйлдвэрлэн гаргаж байгаа бүтээгдэхүүн гэдгээр илүү онцлог давуу талтай юм. За, мөн дээрэс нь тус одоо ком бүтээгдэхүүний маань серум болоод эссенцнийх нь найрлаганд давхар ботоксны найрлага багтаж өгсөн байгаа. Тийм учраас нэгэнт үүссэн үрчлээг хүртэл гүн одоо тэнийлгэж таны арьсыг эндүүцсэн мэт одоо гайхамшигтай толийлгох бүтээгдэхүүн гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээд Diabus Gold арьс арчилгааны бүтээгдэхүүний дэлгэрэнгүй танилцуулгыг одоо та бүхэнд хүргэе. Эмэгтэй таны инээмсэглэлийг чимээх Diabus Gold арьс арчилгааны бүтээгдэхүүн нь 100% цэвэр байгалийн гаралтай учраас бүх төрлийн арьсанд тохиромжтой бөгөөд 25-аас дээш насны арьсны уян хатан өнгөлөг байдлаа хамгаалахыг хүссэн хэн бүхэн хэрэглэх боломжтой. Монгол хүний арьсны онцлогт тохируулан хийсэн бүтээгдэхүүн учраас та миний арьсанд тохирохгүй, үр дүнгээ өгөхгүй байх вий гэж санаа зоволтгүй. Үр дүнг нь нэг удаагийн хэрэглээний дараа ч харах боломжтой өндөр үр дүн бүхий бүтээгдэхүүн юм аа. Гол үйлчилгээ нь үрчлээ арилган арьс чангалах бөгөөд давхар арьсыг тайвшруулж, арьсан дээр гарсан идээт үрэслийг арилгах, цайруулах, арьсны өнгийг сэргээх, нүхжилт арилгах гэсэн давхар давхар үйлчилгээ үзүүлэх өндөр үр дүнтэй бүтээгдэхүүн юм аа. Хэдий үнэтэй бүтээгдэхүүн хэрэглэсэн ч дарааллыг нь алдагдуулан буруу хэрэглэснээс үр дүнгээ өгөхгүй байх тохиолдол гардаг тул уг бүтээгдэхүүний хэрэглэх дарааллыг та бүхэн сайтар анхаарна уу? Хэрэглэх дарааллын хувьд бидний хэрэглэдэг энгийн гоо сайхны комоос арай өөр дараалалаар буюу нэгдүгээрт эмульс, хоёрдугаарт скин, гуравдугаарт эссенц, дөрөвдүгээрт крем, тавд серум гэсэн дараалалаар түрхэж хэрэглэнэ. Нэг төрлийн бүтээгдэхүүнээр арьсныхаа бүхий л асуудлыг шийдвэрлээд өнгөлөг, өөгүй цэвэрхэн. Хамгийн гол нь эндүүцсэн мэт тулгар залуу сайхан арьстай болохыг хүссэн хэн бүхний сонголтонд Diabus Gold төгс нийцэх болно. Солонгос маш олон бизнесмэнүүдтэй би бизнесийн түншүүд ажилладаг. Тэдний нэг Энди Ким гээд хоёр манай эртний бизнес түншүүд байдаг. Энэ хоёр Солонгосоос ирээд Болроо нэг аймар гоё бүтээгдэхүүн байна. Тэг чи туршаад үз. Тэгээ би санаандгүй энэ Deepus Gold гээд манай Энди Ким хоёр надад бэлэглээд яг юм комоор нь бэлэглэсэн. Тэгээ байж байгаад туршиж үзсэн. Тэгэхээр орой болгон би нүүрээ цэвэрлээд дараа нь нөгөө арьсаа ингээд арчлаад байсан чинь чийгшил маш гоё өгсөн, маш их таалагдсан. Тэгээд аливаа юмыг туршиж үзээд өөр дөрөө мэдэрч үзчихэд хүмүүст хэлэх шиг гоё юм байхгүй. Тийм учраас би өнөөдөр хүүхнүүдтэй туршиж үзсэн бүтээгдэхүүнээ одоо яг үнэн түүхийг л хэлж байна л даа. Тэгээд маш их таалагдсан. Манай гадуур бол маш олон бүтээгдэхүүнүүд байдаг. Одоо Chanel, Gucci тэгэл аймар том том брэндүүд байдаг ч гэсэн тэднээс маань болохоор жоохон манай уур амьсгалд жоохон таардаггүй, жоохон уруулын будан гэхэд уруул хуурайшуулад байдаг. А Солонгос, Японы бүтээгдэхүүн бол манай эмэгтэйчүүд маш их одоо таардаг, уур амьсгалын төстэй. А тэгээд би яг энэ бүтээгдэхүүнийг яг хэрэглээд хамгийн сүүлд 14 хоносон. 14 хоногийн дотор бол маш их таалагдсан. Энэ бүтээгдэхүүнийг гол нь ингээ ядраад унтсны дараа ингээд яг орой ингээд түрхэхээр өглөө босоод ирэхэд ингээ арьс ингээ гөлийцэн толигор юм цагаан өнгөтэй болдог юм билээ. Бүх ингээ бүтээгдэхүүний тэгэхээр хэлэхээр тэгээ маш их таалагдсан шүү. Тэгээд би албан ёсоор өөр таалагдсан болохоор ингээд хүмүүстээ хэлж байгаа шүү. Тэгээд хэрэглээд үзээрэй бүсгүүчүүдээ. Тэгээ би болохоор нөгөө ер нь голдуу хүйтэн усаар нүүрээ угаадаг байхгүй юу. Тэгээ би хүйтэн усаар угаахаар ер нь арьс чангардаг. А гэтэл энэ бүтээгдэхүүнтэй нөгөө хүйтэн усаа ингээ холилдсон чинь яаж юм таталт өгөөд одоо юу гэх арьсных гоё юм юу одоо их гоё чангарсан юм шиг болоод байсан л даа. Тэгээ хүмүүс болохоор нөгөө ботокс болохоор ч ингээ арьсандаа шахуулдаг махуулдаг гэж хэлдэг. Одоо сүүлийн үед болохоор ингээд маш их гоё тостойгоо ингээд тэр ботоксын үйлчилгээ ордог болсон. Тэгээ дараа нь манай хоёр аймар надаа инээгээд чи аймар гоё үйлчилгээтэй ингээд тос те түрхсэн штэ, тэр дотор чи ботокс орсон штэ тэгээ хэлсэн байхгүй. Тэгж байж мэдсэн л дээ. А тэгээд би энэ бүтээгдэхүүнийг маш их гоё надаа маш их таалагдсан болохоор. Яг үнэнчээр хүүхнүүддээ сурталчлаад байна л да. А таалагдаагүй бүтээгдэхүүнийг бол хүүхнүүддээ ингээд хэлэхэд аймар онцгүй байдаг штэ, нөгөө зүгээр рекламдаж байгаа юм шиг. Тэгээ би өөрөө хэрэглэсэн болохоор тэгээ манай хүүхнүүд намайг бас хэлдэг л дээ. Аа, Болроо, чи яаж бас ингээд арьс марьсаа арчлаад байна? Яавал гоё юу? Ямар бүтээгдэхүүн хэрэглэвэл гоё юу гэд. Тэгээ тэр болгон хүүхнүүддээ яг тэрийг хэрэглэж, энийг хэрэглэж гэж нөгөө хэлж чадахгүйсэн. Одоо бол нүур бардам одоо Depos Gold-ыг хэрэглээрэй л гэж хэлмээр байна. Үнэхээр надад маш их таалагдсан. За, үрчлээндээ зоригтойгоор баяртай гэж хэлэхэд тань туслах Diabus Gold арьс арчилгааны бүтээгдэхүүнийг охид бүсгүүчүүдэд зориулаад танилцууллаа. Тэгэхээр уг бүтээгдэхүүний маань хувьд бол хоёр төрлийн үнийн сонголттой буюу 890 мянга, 590 мянга гэсэн одоо үнийн сонголттойгоор уг сет маань худалдаалагдаж байгаа. За, таван ширхэгтэй сет маань нийтдээ 890 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа бөгөөд за уг одоо сетийг худалдан авсан хамгийн эхний азтай нэг үйлчлүүлэгчид энэхүү миний гарт байгаа 200 долларын үнэлгээ бүхий цэвэр матрын арьсан цүнхийг бэлэг болгон өгөх болно. Зөвхөн эхний нэг үйлчлүүлэгчид шүү. За, харин гурван ширхэгтэй сет буюу 590 мянган төгрөгийн сетийг худалдан авсан хамгийн эхний нэг үйлчлүүлэгчид энэхүү гадаад паспортны кейсийг бэлэг болгон өгөх болно. За, мөн үүнээс цааш худалдан авалт хийсэн бүх одоо үйлчлүүлэгч охид бүсгүүчүүддээ бас гарын бэлгийг өгнө гэдгийг бас дуулгахад таатай байна. Ингээд та бүхэн манай эфирийн утас болох 70 11 70 91 дугаар утсанд холбогдоод Diabus Gold арьс арчилгааны ком бүтээгдэхүүнийг иж бүртлээр нь худалдан авах боломжтой.